Харин мэддэгчтэй дефектэд тойн нэвтрүүлгийн 7-ны дугаар хэлж байна анхаарлаа татлаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн байна уу. За энэ 7 өнөрт одоо улсын хурлын дэд дарга нэмдурч олонний анхаарлыг татсан нэг мэдээлэл хийсэн байгаа. За энэ хүү мэдээлэл нь Эрдэнэтийн 49%-тай холбоотой асуудлууд байгаа. Ингээд хоёулаа эхлээд нэвтрүүлгийн эхлээс өмнө улсын хурлын гишүүн одоо дэд дарга нэмдуржийн товч бичлэгийг үзчихэд ирээдүйдтэй уулзсан. За. Хуудсан 6 гишүүнтэй байна. Нэгдүгээрт. 6 гишүүн нь 3 гэсэн харьцаатай байна. Харьцаатай байна. Туузын дарга нь цөөнхийн төлөөлөл байна. Цөөнхийн төлөөлөл байна. Энэ сандыг өгдөөгүүд эмж гэсэн ийм санаатай сангийн сайдын тушаал гарсан байна. Болорын тушаал. Тэгээ туузын урал нь болоод тэр 6 сарын 27-ны өдөр Эрдэнэ төвлөрийн дүрм батлагдсан. Энэ дүрмийг батлахдаа яг сая схемээр хийсэн. Туузын даргаыг цөөнхөөс томилсон. Туузын 6 гишүүний санал тэнцэх юм бол даргын саналаа бүх шийдвэр гарна гэсэн юм зал дотор нь оруулсан. Даргын саналаар. Тэгээ туузын дарга нь дутад аудитын хорооны дарга нь бас цөөнхөөс байна гэж хийгээд хийгээд дээрэс нь нэр дэвшүүлэх хороо байна гэж хийгээд нэр дэвшүүлэх хорооны дарга нь туузын дарга байна. Туузын дарга нь бүх томилгооны санал гаргаж шийдвэр гаргуулна гэсэн ийм л юм хийчихсэн байна. Эннээс болоод өнөөдөр юу болж байгаа юм гэхэлэр Эрдэнэ төвлөрт засгийн газрын 51% эрх мэдэл ерөөсөө бүр байхгүй ус. Баркус. Хоёр дугаарт Эрдэнэ төвлөрт модлын жилийн байдлаар 284 тэрэм төгрөгийн татвар төлжсэн байна. Энэ жил 20 тэрэм төгрөгийн татвар төлсөн байна. За энэ татврын холбоотой урдын Эрдэнэ төвлөрт 284 тэрбум төгрөгийг одоо өнгөрсөн жил одоо төсөв тушаасан байсан бол энэ жил 20 гэж хэлсэн байгаа. За үүний цаана улсын хурлын дэд дарга бас нэг зүйлийг хэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл Эрдэнэтийг өөрийнхөө мөнгөөр нь өөрийг нь худалдаж авах юм процесс яваад байна гэж ажилласан байгаа л да. За энэ хүү мэдгэдэл бол яг харахгүй одоо олонний анхаарлыг нэлийн татсан байгаа. Та ч гэсэн мэдээлэлтэй мэдээж цуглуулсан байгаа. Эхлээд хоёул энэ сэдвэрийн яриагаа эхлэх үү тийм. Тийм. За улсын хурлын дэд дарга тий энэ хүн Монгол Ардын намын тий томоохон удирдлагуудын нэг ийм мэдээлэл гаргадаг а бусдын чимиг олчод байгаа. Ер нь Эрдэнэтийн 49%-ийг зарсан тухай яг сонгуулийн урд өдөр ерөнхий сайд сайхан билег ард түмэнд мэдээлэл хийсэн. Тэрнээс хэдхэн цагийн дараа одоо хотын дарга Суубат бол тэргүүтээ 4 хүн гарч ирээд яг ийм утга агуулгатай мэдээлэл бас хийсэн. Гэхдээ түүнээс хойш юу ч хийгдээгүй. Ерөнхий сайд захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан. Тэр өнөөг хүртэл дүгнэлтэд гаргаагүй. За сая тэр Нямдорж гишүүний ярьсан тэр үеийн сангийн сайд болор дүрмд нь өөрчлөлт хийгээд 49% нь бүх юмыг мэддэг болгосон тий. Гэхдээ энэ бүхний чинь цаана тэгэд ер нь энэ яг энэ төр засгийн удирдлагыг төрийн томоохон өмчийг ерөнхийн яаж авч яваа юм бэ гэсэн асуудал гаргаж ирж байгаа. Энэ тохиолдолд бол бид Эрдэнэтийн тухай ярьж байгаа.
Ер нь энэ Монгол улсын төрийн өмчтэй компаниудыг чинь ингэж баг хэсэгт нь ингээд хувьчлаад ингээд баг хувьцаатай нь ингэж бүрэн мэддэг болоод явах юм бол дүрм журм алдаад байгаа юм л да. Нөгөө удирдлагын засаглалынхаа зарчмыг. За тэгээд мөн энэ хүний нэмд орж байгаа мэдээлж байгаа эрдэнтиг өөрийнх нь мөнгөөр өөрийг нь худалдаж авч байна гэсэн үг ээ гэж хэлж байгаа. Тэгэхээр нэг юм анзаарагдчих. Энэ том Монгол улсын за худалдаж авсан уугүй юу? Орсуудаас худалдаж авсан уугүй юу тухай одоо ярих байл л да. Юмдарч мөн өөрийнх нь хэлсээр энэ бол галт тэрэг явцсан гэж хэлсэн. Авцснаасаа хойш юу болж байгаа вэ гэдэг асуудлыг яригдж байгаа байхгүй одоо. Тэгэхээр юу ч гэсэн тэр улсад өгжсэн татвар нь 10 дахин багасч явчихжээ гэж хэлж чинь тийм ээ. Тэгэд би юу хэлэх гээд байх гэхээр энэ олон ард түмний өмнө тавигдаад хариулагдахгүй байгаа энэ олон асуултыг энэ улс төрийн удирдлагууд чимээгүй байгаа тойроод айгаад бэрвээд байгаа энэ асуудлын цаана энэ ялангуяа нямд орж байгаа яг нэр цохож хилээд байгаа тэр Эрдэнэ Бэли гэдэг хүн худалдаа хөгжлийн банкны тууцын дарга гэсэн Улаанбаатар банкны 98% эзэмшдэг гэж хэлж байгаа. Улаанбаатар банкыг одоогийн ерөнхий сайд байгаа Инх болд хотын дарга байхдаа Улаанбаатар банк даатгал гэж баахан Улаанбаатар нэртэй байгууллага байгуулад дараа нь Аштайхнаа бүгдээрийн хувьдыг шилжүүлсэн 10 жилийн өмнө. Тэгээ тэр ямар хэлбэрээр шилжсэн, ямар ч тайлан гараагүйдийг болтол. За ямар ч гэсэн энэ Эрдэнэ Бэли гэдэг нөхрийн 98% нь болцсон юм байна л да. Тэгэхээр энэ юу харуулж байгаа нөхөр Монгол улсын удирдлагууд аль нам нь гихгүүгээр Монгол улсын нийтийн хөрөнгийг ямар хэлбэрээр аваад яаж дуугүй болж чаддгаа, ямар мэдээлэл өөрсдөд нь ашигтай байвал хийдгүү гэдгийг харуулж байна л да. Тэгэхээр одоо бидний хувьд ганцхан гарч бол нөгөө Монгол улсын ерөнхийлөгч элбэг дорж гэдэг хүн. А тэгвэл нэг зүйлийг танд тодгож хэлгээд одоо сая Нямдорж гишүүр нэг ялцдаг тодгож хэлсэн л дээ. Өөрөөр хэлбэл үүний чинь цаана дэмжлэг байсаа, ямар дэмжлэг байсан гэхээр үндэсний аюулгүй байдлын 3 гишүүний дэмжлэг байсан Эрдэнэ гэдэг Бэлэг гэдэг хүн бол энэ том асуудал дээр энэ бол жижигдэнэ. Одоо хүртэл энэ дэмжлэг байгаад байгаамаа. Энэ бол нам дамсан юм бүлэглэл бий болсон гэдгийг бол сая ярилцсандаа дурдсан л даа. Тэгэхээр хит хитэн асуулт гарч ирээд байгаа юм л да энэ мэдээллүүдээр тулгуурлаад. Худалдаа хөгжлийн банк гэдэг юм нэг хамгийн том эрх мэдээлэлтэй банк байна. Энийний цаана тэр нөгөө Монгол улсын томоохон хувьчлууд нөгөө ил тод уралдаан зарлахгүйгээр яваад идэг боллоо. Цемент байна, дархны төмөрлөгийн үйлдвэр байна. Хөтлийн цемент чохойн үйлдвэр байна. Одоо Эрдэнэт байна, тийм ээ. Энэ бүхнийг нэг банк л тэр банкны ихэнхийг эзэмших нэг хүн л ингээд бүгдийг зохицуулаад ингээд аваа явчихдаг. Худалдаа хөгжлийн банк өөрийнхөө дэд ерөнхийлөгч Монгол банкны ерөнхийлөгч болгож чаддаг. Худалдаа хөгжлийн банк Монгол улсын нөгөө бонди хамгийн их мөнгийг авдаг. Тэр доллар төгрөг хоёрын харилцаан дээр хизээ хийний хэдийг зарах вэ гэдгийг хамгийн томоорч шийддэг. Худалдаа хөгжлийн банк бонд гаргахаар бол засгийн газрын баталгаа гаргуулдаг гэх. Тэгэхээр энэ бүхний цаана одоо бид асуулт асуугаад байна шүү дээ. Энэ тухайн нэгмөр хариу өгөөч гэж бид одоо за шүүхт хариу өгч мэдэхгүй байна тийм. Ягаад гэвэл энэ чинь хэрэг нээгдэг учраас. Монгол улсын ерөнхийлөгчөөс асуумаар байна. Аян илбэгдэрч та одоо энд хариулт өгөөч. Эрдэнтийн тухай тайлбар өгөөч. Та яагаад дуурахгүй байгаа юм бэ? Энийг тэгээ бид дуурмаар байна. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл чинь бас худалдаа хөгжлийн банкын дээр томоохон хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна. Bloomberg гэдэг гадаадын. Гэхдээ тэгээд энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл чинь дуурч болохгүй болчлаа. За дуурсан ганц хоёр нь одоо яахыг бүүмэд. Монгол улсын ерөнхийлөгч энэ та хариу өгөөч. Үний юм уу, худлаа юм уу, ямар нөхцөлд ингэж яагаад ингээ зарагдцсан. Зарсан хойноо яагаад ингээ дүрмийн өөрчлөлт болоод байгаа юм? Таны одоо намын чинь удирдлага, таны нам төрийн эрхэнд барьж байхдаа ийм шийдвэр гаргаж болоод байдаг. Гэтэл дараагийн нам нь гарч ирээд нэг худлаа том юм ярьчаа тэгээд өгдөг уур чадахгүй болчдөг. Энэ бүхэн чинь Монгол улсын энэ төр засгийн чинь хэм мэдж байгаа юм. Энэ тухай Монгол улсын ерөнхий шилбэгдэж та хариу өгөх хэрэгтэй гэж би бодож байна. Ер нь бол ийм маягаар Монгол улсын хамгийн том аж үйлдвэрүүдийг хувьчлаад байх юм бол тийм ээ. Хувьчлахын зөв. Гэхдээ ийм маягаар хувьчлаад байх юм бол. Тэгээд хойно бүх улс төрийн бүх нам бүх энэ өргөн фронтер бүгдээрээ тэн захир ингээ айгаад бэрвээ дуугарч чаддгүй болчих юм бол
Нөө ардчил гэдэг чинь одоо юу гэсэн үг болж хувирах юм бэ? Яаж монголчууд Монгол улсын улс төрийн болон эдийн засгийн институцуд байгууллагууд итгэх юм бэ? Энэ итгэлгүйгээр яаж эдийн засаг сэргэх юм бэ? Энэ их өмч хөрөнгө энэ Монгол улсыг өртөө зээлтэй болгосон нөхдүүдтэйгээ бид яг юу хийсэн, хэн авсан, хизээ авсан, юун зориулсан бид зохицуулж хилцүүлж чадахгүй юм ямар улс байх юм бэ ерөнхийдөө? Нэнийг л би одоо өнөөдөр энэ 50-аар ярмаар байна. Тэгээ одоо ингээд нэг тийм одоо сая Нямдорж юу их хурлын гишүүний хэлж байгаагаар энэ хүн одоо нэг хүн хамаг эмийг зохицуулаад байдаг гэтэнгүү хаантай болцсон юм хаашаа Монгол улс чинь. Энэ Эрдэнэ Бэлэг гэдэг хүн ич одоо тэгж хийх хэрэгт хэмжээд болцсон биш. Бүх юмыг мэдчихэд. А миний ойлгож байгаагаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүний дэмжлэгтэй гэхэлэр Монгол улсын ерөнхийлөгчийн дэмжлэгтэй явсан үү процесс гэдгийг ч. Тэгэл наадах чинь л нэрийг хэлэхгүй байгаа болохоос мэд Монгол улсын ерөнхийлөгчийг л хэлж явах шээ. Өнөөдөр бид хоёр хэлж ярь тодорхой амар шаардмаар биш. Яг нэг нь шаардах хэрэгтэй шээ. Тэгэхээр яг ийм асуудлыг ил тод болгохгүйгээр энэ улс төрийн намууд гэсэн нэрээр төрийн өмчийг завшаад байгаа. Тэдний үл бүтэх этгээдүүдийн гар хөл болж байгаа. Энэ хүмүүстэйгээ хариуцлага тооцохгүйгээр Монгол улс ардчил урагшаа явахгүй шттэ. Таныг хамгийн их ярддаг хүн Монгол улсын ерөнхийлөгч. Энд таныг ойрмог хүн болж игэл хариу өгмөр байна. За та өөр ягаад энэ сэдвийг бас холбон ярьсан гэхдээ Эрдэнэ Дүүлтүр бол Монголын эдийн засгийн хувьд л өнгөрсөн 20 жилийн хугацаанд өөрөөр хэлбэл одоо Монгол улсын одоо шилжилтийн эдийн засгийн үеийг бол яг хүнд үеийг нуруунд дээр өвөөж авч явсан ганц одоо сайлын үнийг гэж хэлж болохоор байсан л та. За үнийгээ яагаад ард түмнтэйгээ одоо ард түмнтэй ийлд одоо ард түмнтэй ашигтайгаар хуваарлаж болдгүй мэй гэдэг асууд ер нь бас олон нийтэд бас төрж байгаа хаалт тань. Эрдэнэ болон улсын үйлдвэрийн газрууд ерөнхийдөө бол ил тодор хувьчлагдж хувьцаат компани болоод хувьцаат компани журмаар явах нь зөв зөв. А гэхдээ ийм маягаар нэг хүн банк цангуу ганц хүн бүдгэж ийсэн үеийн авчхаа суугаад байдаг. Тэгээ дөрөв журмын өөрчлөлт бүхдээ даргын хүртэл өөрөө тавина гээд. Тэгээ өнөөдөр бодлоо тэр Эрдэнэт гэдэг үйлдвэрийн туузийн дарга нь хинэн тодорхой биш улсын хурлын энэ гишүүн мэдхгүй сууж ийн гэдэг бол ер нь бид нарыг бол хээхэн л тохоорхож байгаа л хэрэг л дээ. Монгол улсгүй бид нар бүгдээрээ загас шиг чив чимээгүй барьж исэн ч алж исэн шарж исэн ч дуурч чадахгүй юм болсон юм уу? Эсвэл ингээд хүний хөрөнгөөрөө бид хэдхэн итгэлүүдээр ингээд тоглоулаад байх юм уу? Яаж бид улс орныхоо ирээдүйг барих вэ? Яаж энэ өрөөс гарах вэ? Тэгээ энэ удирдлагууд нь ингээд хоорондоо ившээд зөвшөөд ингээд дуурахгүй болохоор бид яаж энэ хямралаас гарах юм бэ гэдэг асуултыг өнөөдөр Монголын ард түмэн яг өнөөдөр энэ өдөр тавьж байгаа маа л гэсэн үг. Миний зүгээс бас нэг зүйлийг тодруулж хэлэхэд одоо худалдаа авсан их мөн одоо мөнгөний их үүсвэр нь бас мөн тодорхой бос байгаа шүү дээ тий. Хаанаас худалдаж аав? Ямар их үүсвэрээр худалдаж аав? Эргээд одоо өнгөрсөн хугацаанд одоо 10 дахин их татвар төлдөг байсан газар 10 дахин баг болоод явчихлаа. Одоо нэмдэрж гişүний хэл хардаад байгаа нэгэн зүйл бол яг билгээ олох гээд байна л да. Өөрөөр хэлбэл таны мөнгөөр таны өөрчийн мэдэж худалдаж авах гэсэн л ийм процесс өрнөд байна гэв. Орхон захир нь Монгол HDTV HDTV телевизээр бид ингээд нүүдэл шийдлийг нэвтрүүлэгт орсон. Тэгэхэд 400 сая доллараар авсан. 200 сая долларын худалдаа хөгжлийн түнш компаниуд хувьцаа эзэмшигчдээс босгосон. Нөгөө 200 сая долларын худалдаа хөгжлийн банк тэр компанид өгсөн гэж хэлсэн зээлээр. Тэгэхээр ямар компани худалдаа хөгжлийн банк 200 сая долларын зээлийг шууд өгч чадад юм бэ? Тэр компани худалдан авах чадвар, тэр компани татвар төлдөг юм уу? Гэх мэт ийм зөндөө олон нүдний чинь өмнө ийм олон асуудал явагдаад байхад Монгол улсын бүх улс төрийн болон эдийн засгийн институцууд хинэнч юуч дуурахгүй байна гэдэг нь хамгийн их анхаарал татаж байгаа юм л да. Түүнээс та бүхэн энд байгаа яриа яах одоо ингээд ямар маягаар цаашаа явах юм? Юу ч гэсэн хүмүүсэнд бид нар ямар мэдээд хүргэж ийн гэхээр энэ улс орон чинь эзэнгүй болчих. Хин эзэн. Ийм л асуудал тавигдаж байна. Тэгэхэд нэг дугаар, хоёр дугаар тэр мөнгө хаанаас авсан за юу тэр үнхээр тэгээд өгсөн юм бол нөгөө Монгол улсад бий болж байгаа бүх мөнгөнүүд хууль ёсны татвараа төлсөн компани Монгол улсын компани хой хүн хичнээнч төвөрхтэй байж болно, хичнээнч хөрөнгөтэй байж болно. Баян байх тусмаа бид дэмжиж. Но ганцхан энэ бүхэн хууль ёсны бизнес хийсэн, үнцнийг бий болгосон, татвараа төлсөн болохоос биш. Пад гэж нэг өдөр хаяггүй нэг компани 27 настай хүү 200 сая доллараар ингээд аваад болоод болж байгаа гэдэг нь бол тэгээ болоод ямар нэгэн тайлбар өгч чадахгүй байх гэдэг бол энэ олон жилийн туршид Монгол улс авилгалд ямар их гүнзгий
живчгсэн байгаа. А тэр ямар чадамгайгаар Монгол улсын бүх өдөрлөгүүд нууж хааж чадж байгааг л харуулж байна. А энэ маягаар бидний амьдралд ердөөсөө гэрэлт гээтэй юм. Бид нар хичнээн зүтгээтч бид нар энэ нийгэмд өөрийнхөө зүтгсэн юмны хэмжээгээр үнцнийг бий болгож чадахгүй гэдэгт аимшигтай юм үлдээд байна. Тэгэхээр жоох юм бүтээх юм бол тэрийг бүгдээрингийн бид нарыг хийгээгүй, тавиагүй өрийн төлөө бүгдээрингийн төлөх гэж байна гэдэг л өнөөдрийн асуудал байгаа хэрэг. Өнөөдөр бид энийг одоо 5 жилийн дараа юу болох гэж байгаа харж байгаа учраас яриад байна. А бид нар нөөс хөхтэй байтал үхрэ амар гэдэг шиг 79 он буусан хойн юм ярих юм уу ойлгож чадахгүй шүү. За тав төрийн бас энэ сэлбтэй холбоотойгоор бас нэг сэдвийг хүндэнэлт авъя. За ер нь Монгол улсад гадны банкыг оруулж ирэх нь зөв үү буруу юу гэдэг асуулт байнга тавцаар ирсэн сүүлийн 20 жил. За одоо ч гэсэн улс төрчид юу ярьж байна. За ингээд эрэг болон сөрөг талууд бас нэлээд байна л та. За өөрөөр хэлбэл одоогийн манай арилжааны банкнуудын зээлийн хүү маш өндөр байна. Унтчаар нэг 18% хүүтэй байна. За ийм хүү өндөр хүүнээс одоо зээлийн хүү 20 гарцсан. За зээлийн хүү одоо хадгаламжийн хүү одоо 17-8 болж байна. За ийм хүү байдлаар одоо арилжааны банк нар одоо хөлдөөрөө бос болцоо байна. Иргэд одоо банкнаас зээл аваад одоо бизнес эрхлэн гэдэг бол энэ үлгэрийн талаар шиг одоо хэцүү болж байна. Арилжааны банк ус хөлдөөрөө босцсон шүү дээ. Босхоос гадна өөр орон зай бусд хүмүүс өөхгүй байгаа шүү дээ. Өөхгүй байгаа бол объективний субъективний хоёр шалтгаан байна. Объективний шалтгаан нь бол банкудтай зэрэгцээд хөрөнгөний зах зээлд ажиллаж байх ёстой. Ань хөрөнгөний зах зээлд ажиллахгүй байгаагийн гол шалтгаан бол ахаал улс төрчдөө холбоот. Хөрөнгөний зах зээл бол хүний итгэл дээр тулгуурласан хувьцааны зах зээл. Бонд гэх мэт. Тэгэхээр ирээд онд нөгөө хувьцалж явсан бас иймэрхүү маягаар зөндөө компаниуд нь өөрийнх нь сейфэнд нь байгаа мөнгнөөс бага үнээр олон компаниг авсан шүү дээ. Ловерцсан, Илдалд хувилдсан дандаа улс төрчд хийсэн юм. Тэр хүмүүс бүгдээрээ улс төрийн Монгол улсын хамгийн том баячуудын нэг болсон. Тэгэхээр хүмүүс хувьцаад нэгдүгээрт итгэхгүй байна. Хоёрдугаарт энэ нөгөө ихэнх хувьцааг авсан компаниуд жижиг хувьцаа эзэмшигчдийн үндсэндээ жигэд алга болгоо сүлд нь ихэнх нь хээ хээ ка болгоч байна. Тэгээд одоо худлаа үнэн янз бүрийн аргаар одоо тодорхой хүмүүсийн гар дээрийн том хуучин өдөр ажихан газрууд шилжээд тэр хуучин чиглэлээр нь биш шал өөр ялангуяа энэ хуучин аж үйлдвэрийн комбинат гэж байсан дотор нь байсан бүх аж үйлдвэрийн газрууд түрээсийн газар болж хувирсан байна. Ийм маягаар хувьчлагдаад өнгөрсөлдөө. Тэгээ энэний энэ аргачлалд хамтарсан хэрэг 13 дахин давтна гэдэг шиг одоо энийг томоор бүр томоор хийж эхэлж байгаа. Тэгээ энэ юу гэсэн үг гэхээр бид аль нэг юм засахгүй л бол яваад байгаагийн үр дүн энэ л дээ. Ахаал нөгөө замаарч явж эхэлж байгаа юм л да ганцхан томоор. Тэгээд би юу яриад байгаа гэхээр хэрвээ ингээд юу хөрөнгөний зах зээл чи ийм аягаар хөгжихгүй байгаа нөхцөлд арилжааны банкуу ч зөвхөн мөнгө олгодог хүмүүс болно шүү дээ. Мөнгө олгож байхдаа энэ том жижиг хоёр янзын арилжааны банкуд байгаа. Монгол улсын эхний дөрвөн том арилжааны банк нь бүх нийт активийнх нь 80% шиг эзэмшиж байгаа. Нөгөөдөгтэр нь 10 хүн байна. 10 банк байна. Энэ 10 банкнаас нэг нь төрийн банк. Хамгийн одоо төрийн алдаатай бүх юмдыг одоо чигэж хэлсэн тийшээгээ. Бүх хамгийн алдагдaltaй активүүдийг шилжүүлж байгаа. За бусад банкуд нь жижиг банкуд. Гэтэ энэ жижиг банкуудын нэг том үүрэг бол үгүй нэг том байгаад байгаагийн оршин тогтносны гол шалтгаан бол энэ том банкудаас том хүү амладаг, өндөр хүү. А амлахаар зэрэг эднэрний өршөлдөд нөх хүүгийн нэмхээс шаарга байдаг. Гэх мэтэр ингэж харилцсан биевийнхэн монголчуудын хадгаламжийн хүүг нэмсэн маягаар болоод ингээд манай урд өмнө хаанч байхгүй өндөр хүүтэй хадгаламжтай тэрнээс өндөр хүүтэй мэдээж тим авсан юм жив тэрнээс өндөр хүүтэй зээлтэй. Тэгээ энэ бүхний хамгийн гол нь хин дуруун дээр үүрж явдаг байгуул жижиг тунд үйлдвэрүүд. А тэр том үйлдвэрүүд нь бүх том компаниуд нь бүх ашигтай компаниуд нь бүгдээрээ гадаадаас зээл авдаг. Түүний зүгээр Bank of China Монгол цалбараа нээгээгүй боловч энэ банкуд төлөөлөгчийн газар байгаа юм чи мэдээлэл өгөөд энэ хүмүүс очоод Бээжинд очоод зээл авчдаг. Тэгээ өнөөдөр Монголын арилжааны банкуудын гол клиентүүд буюу хэрэглэгч нар нь жижиг дунд үйлдвэрийн арай өрмөн арай гайгүй. Тэд нар алга болох гэж байна гэдгийг гадаадын банк оруулах юм бол худалдаа хөгжлийн банкны захирал орхон хэлсэн байна. Тэгэхээр тэрнээс доош Английн банкуудын компаниуд нь одоо тэр банкудаас өндөр хүү авдаг. Банкас зээл авч чадахгүй бол банк бус санхүүгийн байгууллагаас 2 дахин илүү үнэтэй зээл авдаг. Банк бус санхүүгийн байгууллагаас авч чадахгүй бол ломбардаас авдаг. Дахиад 2 дахин үнэтэй зээл авдаг.
Гэх мэтэр ийм мөнгө хүлэгч нарын энэ том ийм цүнхэл дотор Монголын эдийн засаг орцсон баг. Гарч чадахгүй. Яаж гарах вэ? Нэгдүгээр тэр хөрөнгийн зах зээлийг байгуулах замаар гарах хэрэгтэй. Энэ бол маш цайхан төрийн засаглалыг шаарддаг. Энэ бол удаан хугацаанд Монгол улсын төрийн засаглал маш их авилгалтай байна. Тийм учраас ойрын үед ингэхгүй, энэ бий болохгүй. За нөгөөх нь бол эднэрээс хямдхан аль болох өрсөлдүүлсэн тийм мөнгөний их үсвэрийг бий болгох ёстой. Тэр их үсвэр бол гадаадын банкуд. Гэхдээ гадаадын банкуд бас шууд орж ирээд хямдхан өгөх гэж бас бодохгүй байна. Гэхдээ өгөөд эхлэн гэдэг бол ядаж энэ арилжааны банкуудыг хүүгээ багасгах хөргөн нэгдүгээр. Хоёрдугаард ер нь бол энэ арилжааны банкуудын өөрийн хөрөнгөгийн шаардлагыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Арилжааны банкуудын эзэдэг ил тод болох хэрэгтэй. Тэдний үйл чивэл их олон эзэн ингээд өөр өөр компани нэрээр гадаадд бүртгүүлчихэд байгаа юм л да. Тэгээ энэ бүгд энгийн бий болгоод тэд нар ашиг авдаг юм уу? Ашиг авсаа ашигасаа татвар төлдөг юм уу тэр компани нь? Эсвэл бид нар нөгөө давхар татвараас чөлөөсөн газар бүртгүүлчихэд ер нь ашигасаа зүхтчихдэг юм уу? Мөн арилжааны банкуудын ашигаас татвар төлдөг юм уу үгүй юм уу эзэдэнэ? Энэ тухай одоо тайлбарыг өгмөр байгаа байхгүй. Монгол банк өгмөр байна, татварын газар өгмөр байна. Гэх мэтэр энийг яагаад ингэж шилж ийн гэхээр Монголын бизнест аль болохоор баг хүүтэй зээл өгөхгүйгээр эдийн засаг бид гарч чадахгүй. А төр засаг өөрөө өрөнд орчоод өөрөө өөрийнхөө тавьсан өрөнд ормогцоо одоо бүх бизнесүүдийг татварыг нэмэх гээд ордод нь шүү. Одоо яг нь нэмэхгүй гэж хэлж байгаа. Гэхдээ өөр сонголт ер нь байхгүй. Ягаад гэвэл төр засаг татварын мөнгөөр амьдардаг байхгүй. Одоо би татвар нэмэхгүй гэдэг чинь юу гэсэн үг вэ? Одоо байгаа энэ татвар дээр зардал багасгах юм, өрөө нэмэх юм уу? Ийм асуудал гараад. За бас арилжааны банкуд бас нэг шүүмж явж хэлдэг. Эдгээр одоо өөрсдийнхөө үйл ажиллагааныг одоо зардлыг бага зэрэг хэмнээд энэ зээлийн хүүг юу яагаад бууруулж болдгүй мэй гэсэн юм байна. А тэгэхгүй өөрсдөө одоо ийм бүтцэн ийм занхайцсан а тэсэр нэ хангалттай ашиг олдог тэрийгөө авах тэр зээлийн хүүгээр болоод идэг. А энийг яаж багасгах нэг арга гэх юм бол одоо өөрсдийнхөө одоо үйл ажиллагааны зардлыг жоохон хумаад багасгаад зээлийн хүүг бууруулах боломжтой гэсэн нэг юм яваад байна. Тэрэнд одоо банкны сонирхол алга байх шүү байнал та. Яг хаа арилжааны банкуд мэдээж ашгаа нэмэхийн тулд зардлаа багасгах сонирхолтой бизнес учраас. Но ганцхан тэр нь шинээр тэр одоо манай монголчуудын хэрэглээний соёл байна. Бид нар ингээ хүн болгон гар утастай ч гэсэн бид нар гар утас чи биднээс ухаантай болчиход шүү дээ. Тэгээд тэр гар утсыг бүрэн ашиглаж чаддаг болоод ихлэхэр банкуудын ялангуяа олон нөө e-banking service гэж байгаа тий. Тэр банкуудынх нь олон салбар байх шаардлагагүй болно л доо. Ер нь явж явж одоогоос нэг 15 жилийн дараа банкуд салбаргүй. Банкны салбар гэдэг их гоё офис дотор орохоор технологи тайлбарладаг тийм болно гэж дэлхий дээр төсөөлөгдөж байгаа. Тэгэхээр банкнд ажиллаж байгаа хүмүүсийн мэдлэг чадвар дээр өшөө идэв хөрөнгө оруулалт хийх хэрэг гарч магадгүй. Энэ бол зөвхөн хүний тооноос гадна нөгөө хөрөлцөөний асуудал, нөгөө сүлжээ хаана очих энэ төр гэх мэт асуудлууд байх. Тэгээ би банкуд бол зардлаа бол боломжийн хэмжээгээр барихыг л оролдоно ямар ч гэсэн. Гэхдээ банк одоо хаана салбараа нээх үү, тэнд очиж салбараа нээх үү, эсвэл бол одоо юу гэдэг ATM нээх үү, эсвэл одоо саяхан нэг application гарцсан биш ATM-ийн 10 см-ийн зайтай ATM-ийн бүх үйлдлийг хийж байна. Тэгээд the most bank гэсэн шинэ програм гарцсан байна тийм ээ. Гэх мэтэр энэ application гэдэг бол процессд нь өөрчлөлт оруулна. На ганцхан миний бодлоор энэ хүүгийн уралдааныг яаж засах вэ гэдэг л асуудал байна. За тавь тэр энэ 7 өдрийн тоймын сүүлийн сэдв бол одоо сангийн сай Чожи Сүрэнгийн хийсэн мэдээлэл байгаа. За 5-7 төслөө урагшлуулна гэж зоригтой одоо мэдээлэл хийсэн байгаа. Өөр хэлбэл одоо засгийн газраас Монгол улсын 2017 оны нэгдсэн төсвийн хуулийн төслийг өргөн барихтаа сэтгүүлч танд мэдээлэл хийсэн л дээ. За ингээд 5-7 төслийг урагшлуулна. Оюутны 70 дуурхан санхүүжилтийг эрчимжүүлнэ. За 5-7 цагцлагын стандарт, 5-7 төмөр замын асуудлуудыг бүгднийг урагшлуулна гэж нэлийн зоригтой хэлсэн л дээ. Гэхдээ яг детальны юмнуудыг ерөөсө хэлээгүй. Тэр нь юу вэ гэвэл яаж урагшлуулах вэ? Ямар хөө байдлаар урагшлуулах вэ гэдэг одоо нэг нарийнчсан юм удаа бас яг хийсэнгүй л дээ бас. Тэгэхээр энэ 5-7 төслийг ер нь хэрхэн яаж урагшлуулах вэ гэдэг л. За ер нь бол энэ улс төрчид дандаа л ирээдүйн цаг дээр яриад удаж байгаа шүү. Хэрвээ эдгээр идэвхтүүдийн энэ хоёр намын амласан бүх юмнууд биелэгдсэн бол Монгол өдөөчн шив цар шиг болчихгүй юу? Тэгэхээр ам ажил хоёр нь дандаа зөрдөг,
хоцордог аж нь мэдээж. Тэгээд одоо би одоо ингийн техникийг шилжих бол хүн болгон бид тасцсан, харсан гэн. Ерөнхий сайд энэ шиг бүгдээрээ тэгж ярьдаг техник техник гэд. Ногоонцгой яаж гэдэг зарчим дээр удаандаа зарчмын зөрөө гардаг. Ягаад гэвэл төрийн компани гэж төрийн компани болгоод орно гэж ярьдаг. Тэгээд орох тусмаа л ягаад чинь удирдлагууд нь Интерполоор хаягдж идэг. Дэлхий дээр байхгүй хамгийн муу гэрээ хийдэг. Авсан мөнгөний нөгөө нам нь аваад хүмүүс тараагаад өгчдөг. Дэлхий дээр нөгөө зарж байгаа бүтээгдэхүүн тон нь 200 тон бол 200 доллар болсон байхад ягаад чи манай 20 доллар зардаг гэрээ хийчдэг. Тэрний төлөө хинч хариуцлага хүлээдэггүй. Ийм дампуурсан бидний нийтийн тавталгаа бол нийтийн хөрөнгө. Нийтийн хөрөнгийг ийм маягаар худлаа ярь завшсан. Тэгээд өөрийнхөө зөвхөн албан тушаалтай сонгууль ялахын төлөө ашигласан ийм этгээдүүдийн тоглоом болоод удаж байгаа. Тэгээд мөнгө би болохоор зэрэг янз бүрийн төсөл мөсөлгөө хувааж аваа тэгээд аль нь алга болчихдөг. Гэхдээ энэ байдлыг хичнээн үргэлжлэх юм бэ юу? Гэхдээ ер нь ийм төвчээр болгонд хэмжээ хязгаар гэж байгаа шүү дээ. Хэдэн жил одоо бидний хөрөнгийг ингэж тоглох юм бэ? Яг одоо дэлхийн нөгөө хамгийн сайхан хүчтэй мундаг нүүрсгээл бид нар 20 жил худлаа яриад исэн болж гинүү. Түүний үнэхээр тийм сайн мундаг кокс ч гэдэг дэлхийд ховор юм бол ягаад 27-ын тоон бол 20-27-ын доллар зарагдаж байд юм бэ? А гэтэл тэрнээс муу нь 200 доллар нөгөө эрэгтэн зарагдаж гинэ гэж яриад иш. Нэгдүгээр. За хоёрдугаар за төмөр зам хэний мөнгөөр тавих вэ? Одоо мөнгө байхгүй. Хэрвээ бид зээлээр аваад энэ төмөр замаа аваарай, цахилгаан станцаа барьчих юм бол за цахилгаан станц зулгаагүй оюутлагаа худалдаж авах. Нүүрсэж авахгүй бол энэ захир нөгөө төмөр замын чинь оруулсан хөрөнгө оруулалтыг яад нөхөх юм бэ? Энэ дээр тодорхой хариулт юу сонсогдохгүй байна. Буюу одоо ямар нэг хэмжээгээр баталгаа гаргах. Цаа талаас нь одоо тэр хөрөнгө оруулж байгаа хүмүүс нь бид нар тодорхой хэмжээгийн дэлхийн зах зээлийн үнээр бараагаар нь авна гэдэг ч юм уу. Иймэрхүү гэрээ хэлцээрийг хэн хийж байгаа юм бэ? Тэгээд бид одоо ингэж нэг 2 жил болоод нэг хүн очдог хэдтуу дээр. Нэг юм яриад очдог, дараа нь солигдчихдөг. Одоо энэ засгийн газар нь аль зэрэг бодох юм бүү мэд. Ахаа 2 жил болоод бас нэг нь яваад очдог. Ингээ бид нар хичнээн удаа ингээ хүний амны зууш болох юм бэ? Гэрээг хийж чадахгүй биш. Чаддгүй юм уу, мэддгүй юм уу? Санаатайгаар ин гэдэг юм уу? За нэг талаас нь таны хэлдэг зүйлтэй бид нар заавал эдийн засаг бол яхаар гоо хямрчлаа. Нөгөө талаас Монгол улсад ихтгэл итгэх бас нэлийн хямралт байх шиг байна. Өөрөөр хэлбэл энэ урд хийгээд хойд хөшүүч юм байна. Одоо зас төр засагт итгэж чинь үү? Одоо нэг хүн гарч ирээл ондоо юм ярьдаг, нөгөө хүн гарч ирээл ондоо юм ярьдаг. За барууны хөрөнгө оруулагч нар ер нь бол ихтгэл алдарсан явж байгаа шүү дээ. Тий, ер нь нэгэн тийм алдсан ихтгэлийг босод бий болох хэцүү. А энийг бол үнэхээр зоримог хэлсэн ярьсан давхцдаг тийм мандалыгч шийдэх ёстой. Тийм мандал одоогоор байхгүй байна. Эд одоо энэ Монгол улс удирдлагуудын чинь ам хэл хоёр нь зөрүүдэй. Ам үйл хоёр нь. Тэгээ энэ бүхнийг одоо миний бодлоор бол ардчилсан нийгэмд иргэд одоо бид илүү шахах хэрэгтэй л гэж бодож байна. Энэ бидний татвараар амьдэрч бидний татвараар бидний өмнөөс энэ бидний хэргийг шийдэж байгаа нөхдүүдийг хариуцлагатай байлгаа. Хувьдаа завшиж байгааг энэ хатуу цэвэрлүүлэх энэ маягаар урагшаа явах нөхөхөөс биш. Энэ хүмүүс хоорондоо ялангуяа энэ хоёр намын энэ үйлдвэрлэгүүд харилцан биеийн тгээ зөвшөлдсөд хувь хүлдэад энэ бүхнийг хийж чадахгүй гэдэг нь харагдчих. Эсвэл эдүүдийг өөрсдөр нь энэ бүхнийг дотороосоо өөрчлөгдөөд энийг аваа явах хэрэгтэй. Үгүй юм бол тэгээ Монгол улс энэ эдгээр хүмүүстэй их хүмүүсг урагшаа явахад ёстой. За ингээд та бүхэн энэ 7 өдрийн дугаар өндөрлж байна. Давагдчтай анхаарал хандуулсанд баярлалаа. Бидний нэвтрүүлгээ бас энэ Facebook шууд явуулж байгаа Facebook-аар дамжуулаад маргааш вебсайт дээр тавигдан jargaldefacto.com. Та бүхэн саналаа хэрүүлээд одоо ийм ийм асуудлыг тодорхой ярья гэсэн ийм санал ирэхээр би тодорхой зочин өрж оруулж болно. А ер нь ямар ч гэсэн Монгол улсад улс төрийн аль нэг намаас энэ бизнесүүдээс хамаарахгүйгээр бодтой юмыг бодтой ярьдаг ярих цаг ирчихээ. Өгөө бол бид нарын энэ зовлонд усахгүй болтой. Баярлалаа.